Насны бурхан намайг халамцуухан салгуурч зурсан байх. Нартад жаахан шударга бай гэж хахир зожигийг заасан байх. Нанан цаанаа хар бүти гэж гэнтэн дээр амьдруулсан байх. Намайг хяналт гэсэн шиг өөртөө хайргүйгээр нь золсон байх. Зурмал бурхан хөргөгөн дотроос сануулгагүй хойноо. Зурсан зурлагаараа би хичнээн ядсан бүртэл зүх тайлан юм чинь. Зурхангүй нэг хийксэндээ баясах сэтгэлийн хөдөлгөл болгондоо. Зургаан зүйл маань шаттай буян дүртэйхэн олохыг байс. Чамын харгүй намайг зовлонгоор амлуулж сорьсон байх. Жаргал тожим ташаарах вий гэж чим чимхтэр гунийг илдээдэг бай. Жаахан чадвараа ухаан захлан гэж алдаан он зүгшүүлдэг байх. 63 та гүтэрэ гэж насны хэрлүү нүгсүүлэх байх. Зурмал бурхан хөргөн дотроос ондцон сануулахгүй хойноо. Зурсан зурлагаараа би хичнээн ядсаар бүртэл зүх тавилан юм чинь. Зурхангуй нэлхэх баясах сэтгэлийн хөдөлгөх болгондоо. Зургаан зүйл маань шаттай буян дүртэйхэн алхах байц. Гайхуулах бардам зангүй байгаад нүэг байхаар тархи цадгсан бай. Гаргууд нь унаж тусаг гэж салхидсан тэмдэ шиг анзаардаггүй бай. Гэмдэ ухаарал золчин гэж гэдэгтэн хэлдгүй бохч нухчдаг бай. Гэсэн ч яхав дотроо битүүхэн думуурч гашуун үнэнтэй дасгадаг байх. Зурмал бурхан хөргөн дотроос ондон сануулахгүй хойноо. Зурсан зурлагаараа би хичнээн ядсаар бүртэл зүх тавилан юм чинь. Зурхангуй нэг л баясах сэтгэлийн хөдөлгөж болгондоо. Зургаан зүйл маань шаттай буян дүртэйхэн олохыг бай. Зурхангуй нэг л баясах сэтгэлийн хөдөлгөж болгондоо. Зургаан зүйл маань шаттай буян дүртэйхэн олохыг бай.